Тэгэхээр нийт халдвар төвчний бол 43% бэлгийн замын халдвар төвчин бол эзэлж байгаа. За үүн дундаа бол 51% нь бол тэмбүү өвчин байгаамаа. Харамсалтай нь бол нийслэлийн хэмжээнд байгаа нийт жирэмсэн эмэгтэйчүүдийн бол 4% нь за тэмбүү өвчтэй байна гэдгийг бол бас дүүргийн эрүүл мэндийн нэгдлүүд төвүүдээс бол бидэнд мэдээлж байгаамаа. Тодорхойлбол бэлгийн замын халдвар төвчний 51% нь Тэмбүү, 22% нь Тэрхминоз, 19% нь Заквитэн байгаагаас харахад бэлгийн замын өвчин дотроос манай улсад Тэмбүү өвчин дамгаа тохиолдож байна гэж үзэж байна. Сонгоо архан дүүргийн эрүүл мэндийн төвөөс авсан мэдээллээр тус дүүргийн жирэмсэн эмэгтэйчүүдийн 4% нь Тэмбүү өвчтэй гэдэг нь мөн тогтоогдсон байна. Харин нийслэлийн хэмжээнд жирэмсэн эмэгтэйчүүдийн 3% нь Тэмбүү өвчтэй байгаа юм. Учир нь эмэгтэйчүүд жирэмсэн босныхаа дараа эмнэлгийн ерөнхий шинжилгээнд ордог. Энэ үеэр ямар төрлийн өвчтэй байна вэ гэдг нь тогтоогдтгоо. Харин бос төрлийн хүмүүс төдийлөн шинжилгээ өгөөд байдаггүй учраас жирэмсэн эмэгтэйчүүдэд ямар үзүүлэлттэй байгааг нь тодорхойлж болох юм аа. Ер нь бол жирэмсний хяналтанд орохоор ирж байгаа хүмүүс бол өвчсөн мэдхгүй ирдэг ихэвчлэн. Энэ бол харамсалтай байдаг байхгүй юу? Тэгэл яг нөгөө хяналтанд ороод яг нөгөө өхөстө шинжилгээнүүдээ өгөөл эхлэхээр яг өөрөө өвчтэй гэдгийг мэддэг. За ер нь тэмбүү өвчний маань хүндрэл нь угаасаа зөөл идэг гэмтэйч яс мөөрсөнд нөлөөлдөг байгаа. Дээр үе тэгж ярьдаг юм боловч одоо яг 3-р шатны 4-т ортлоо хүндэрсэн хүмүүс бол хараахан ирэх байгаа. Эхний 70-д юу 1-р үе 2-р үетэй хүмүүс эмчилгээнд орж эмчлэгдэж чадчих байгаа гэж үзэж байгаа. Жирэмсэн эмэгтэйчүүдийн тухайд хэрв тэмбүү өвчтэй гэдэг нь тогтоогдвол ураг талдварлаж өвчлөх эрсдэл өндөртэй байдаг. Тэмбүү өвчний үүсгэгч нь цусны эргэлтээр дамжин ураг талдварласнаар төрөлхийн тэмбүү өвчнийг үүсгэдэг. Үүнээс болж ураг амьгүй төрөх, дутуу төрөх, зулбах, жим багатай төрөх, нэрэ эндэк гэх мэтчлэн хүндрэлтэй. Тухайлбал Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тооцоолсноор жил бүр 2 сая жирэмсэн эмэгтэй тэмбүү өвчтэй онцлогдсон, ойролцоогоор 1.2 сая ураг зулбах, амьгүй төрөх, мөн бага жинтэй төрөх хүндрэлтэй байдаг. Харин хөгжиж байгаа орнуудын хувьд жил бүр 650 мянган нэрэд тэмбүүгийн улмаас насорж байна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоожээ. Тиймээс энэ өвчин илэрсэн үед эмчийн хяналтанд эмчилгээг цагаалтгүй бүрэн төгсгөх чадвал хүүхэд эрүүл төрөх боломжтой. Тиймээс эмнэлгийн байгууллагын зүгээс жирэмсэн эмэгтэйг нөхөртөө хамт эмчлэх арга хэмжээг авдаг байна. Жирэмсэн эмэгтэйчүүд нийт 5 сартаас хойш цусны эргэлтийн цус хаамж эхэл эрчимждэг. Энээс өмнө бидгээд жирэмсэн эмэгтэйг аливаах эмчилгээг амруулахыг боддог. За ер нь бол нөхөртэй хамт бүлгийн хавьтгчтэй хамт эмчилгээнд орсон тохиолдолд эмчилгээний үр дүнд сайн байдаг. Энэ өвчин нь халдвар авснаас хойш 3-4 7 хоногийн дараа анхны шинж тэмдэг илэрдэг. Нууц хугацаа зарим үедээ 10-15 хоног хүртэл богиносч болох бөгөөд 108-190 хоногор уртсч болдог гэнэ. Тиймээс энэ төрлийн өвчин тусчлаа гэж үзвэл шинжилгээ өгч мэрэгжлийн эмч таньдахыг зөвлөж байна.